Ер нь одоо ийм шүү дээ. Бид нар одоо 5 хоногийн зөвшөөрлөлтөй байгаа байхгүй юу? 3 хоногоос энэ юу бол татарч магадгүй юм байна тий. Тий. 3 хоногтаа татарч байгаа. Энэ хотлоо мэн үү зүг хаа. Энэ хотлоо юм. Машин аваач. Энэ харалтаа. Энэ машин төмөр орсон юм тий. Энэ харин нааш нэг юм гарах гэж үтсэн юм шүү. Ирээд эрг мөргөж бахан болчихж байгаа бутсан юм шиг шүү дээ. Ай ч бас гүнзгий харагдчих. Зүгээр далийн ихтэй биш зүг хаа. Зөө. Далийн ихтэй биш шүү дээ. Бүр уртаараа бол. Цаашаа бол тэгээ бүр гүнзгий шүү дээ. За тэгвэл голынхаа наагур л явах юм те. Түр хоншоос байгаад дээгүүрээ юмаа байраад нэг нэгнээс оосортод даруул гаргаад тэгээд хөлөөрөө цаашаа гараад яваад 10 км явж идэв. Тэгж бол. Тэгвэл тийхүү туулаад хазаа үзүүл үзэж байна. Тэгээд цаашаа бид чинь тэр хол явах үү те. Цаашлаад ингээд энэ уулаад байгаад 10 гаруй км юм гэж шүү дээ. 10-д бараг хэд өсөлтөж км 3 гол руу очих гэдэг байгаа шүү дээ. Тэгээ 16 км юм. 16 км. Танаа юу ч 3 дугаар стop чи ийшээ тий. Хэдэн км тохоо? Эндээс 80 км. Аа. 5 дугаар стop. Бас 80. 580 ийшээ бич юм. Яг нэг 100 км маш цаашаа голоод байгаа гэдэг өсөж ороод. Яг энэ заставаас жоох ийшээ Герман тохоо ороод явахаар гол байгаад тулах юм байна те зам бол. Уулын дээрд авчил явах. Машинтайгаа юу? Тий. Машин уулаар бол асуудал байгаа. Тэгээд шавар хоолой ихтэй шүү дээ. Чи сая бороотой болсон. Тэгээд нэг юм дээр очиод тулаалж зогсоод морил асууя. Гэтэ ийшээ бол мэдгүй байна. Машинтай явж байна. Nomrog Basin. Evet. Чинь алтай машинаа өрөөд ирээд чинь. Манай бэрбэр чанга дөө. Одоо нэг таарчлаа шүү. Жохон дуушиг юм.